Одоогийн байдлаар гэр хорооллын зарим газруудын худагт одоос төвийн шугамыг холбож амжааг байгаа маа. Тэгэхээр энэхүү төвийн шугамтай холбогдоогүй худагуудад гүний худгаар дамжуулан зөөврийн усыг түгэж байгаа. Энэхүү үйлчилгээнд нийтдээ 60 гаруй автомашин зөөврийн үйлчилгээ эрхэлж байгааг хэлж байгаа маа. Нийслэх хэмжээнд цэвэр ус түгээдэг 550 хутаг үйл ажиллагаа явуулдаг. Үүний 312 нь төвлөрсөн шугам сүлжээ буюу цэвэр усны шугамд холбогдсон. Харин үйлдсэн 238 хутаг нь зөөврийн хутаг байдаг байна. Зөөврийн машинаар нэг хутагт дунджаар 5 машин буюу 25 тонн ус түгээдэг байна. Энэ хугацаанд баггүй усыг замдаа асгадаг. Тэгвэл асгарсан уснаас болж халтгаагуулга хэр үүсдэг талаар жолооч нараас тодруллаа. Тэ араас нь зарим нь ус алдсан гоочл юм байна. Тэгэл энэ засмал зам дээр чи ус асгарчлаар чинь машин гулгаа үсэд зарим нэг аварас л гардаг баг шүү. Төв замаар бол гайгүй. Гэр оролтын энэ зам амаар тэр нь болцсон үү гэдэг шүү. Өксүр одоо хазгаа ч юм уу тий хэвгэл. Ялангуяа одоо энэ дайр их мхийн бодгнуудын тэр замаар бол айгүй их тийм алтрагатай мөс мөсцсөн байдаг шүү тэр. Ус нь гоожод. Аа ер нь их нь шүү тий. Усны тэрэг явдаг зам болгон дээр л байж дээ. Алтрага голгаа их үсдэг. Тэ. Энэ замдаа гоо ингээл зөндөө ус асгацсан лээ. Тэгэл араа өрөөсөө орчхол ардан дагж байгаа машин араас нь очил орчдөг. Харин төвийн шугамд холбогдоогүй 238 хутагт үйлчилж байгаа 60 гаруй автомашины хувьд зарим нь парк шинчилтийн хүрээнд шинчилэгдсэн учраас тэр болгон ус асгараад байдаггүй хэлж байгаа маа. Энэ байдлаас болж зам тээврийн осол гарах үртэлээ хүндрэл үүсэх боломжгүй гэдгийг зөөврийн машины жолооч нар хэлж байгаа маа. Энэ байдлыг баримтаар нотлохоор Улаанбаатар хотын замын цагдаагийн газраас утсаар тайлбар авлаа. Зам тээврийн осол олон зүйлээс шалтгаалж гардаг. Гэхдээ энэ удаад цэвэр ус түгээдэг зөөврийн автомашинаас шалтгаалсан осол гараагүй холбогдох мэрэгчлэлтнүүд тайлбарлаж байна. Энэ жилийн хувьд цас орох нь бага байсан учраас мөсдөж халтргаагуулга үүсэх нөхцөлийг бүрдүүлээгүй гэж хэлж байгаа юм.